За түрүүн та тэгсэн штэ. Ямар ард түмэн бэ? Тим төр байдгаа гэсэн чинь тим бай түмаа гэдгийгсэн. Тийм. Энийг тайлбарлуулмаар байна. За нөгөө ёс зүй тийм үү? Нөгөөх нь юу вэ? Ёс суртахуун. Ёс суртахуун. Төрдөг штт. Өөрөөр хэлбэл төр чинь тийм үү? Нийгмийн соёлыг бий болгоод тэндээ шинэ гишүүн хүлээн аваад байна. Ухаж байна уу? Төр өөрийнхөө хүчээр үү? Тэ? Төр өөрийнхөө хүчээр гэхээсээ илүү нийгмийг тийм үү? Жам дагуу амьдрах, тэмцэх, орон зайг нь хааж яагаад нэг бүтээмэл хүн бий болгоод байна шүү дээ. За энэ бүтээмэл хүн дээр бий болгодог 3 их бодлого байдаг. Төр хиймэл хүн бий болгох. Хиймэл хүн гэдэг бод хүнийг яриад. Хиймэл хүнээ ярьж байна. Бодит хүнийг өөрчлөх баригдсан гэх юм уу? Тийм үү? Нийгмийн тогтолцоос хамаарат хүн тийм үү? Хэлбэр загварт баригдаад юм гэсэн үг. Одоо ийм байх ёстой гэдэг нэг үзэл бодлыг бий болгоод байгаагаа хиймэл хүн гэж байгаа. Өөрөө биш. Өөрөө тийм дүр болохыг хүсэж байгаа тэр мөрөөдлийг нь хиймэл хүн гэдэг байгаа юм. Ухна. Өөрөөр хэлбэл хүн болгонд тулгаас шаардсан нэг дүр өгөөд байна. Чи төрийн зүгээс чи ийм хүн байх ёстой. Чи баян байх ёстой. Чи од байх ёстой. Тэбо чи биеэ үнэлэгч байх ёстой гэд тулгаан шаардаад байна шүү дээ. Ухаж байна уу? Ууланаад хүн өөрийнхөө хүч чадлыг таниад тийм үү? Авьяас бэлгээ таниад тэмцээд өнгөлөөд тогтох ёстой шүү дээ. Жамынхаа дагуу бол төр үүсгэх хэрэгцээ нь юу юм? Төр үүсгэх шаардлага байх. Төр тэрийг үүсгэхийг ямар нэмэр хазаарлахын тулд хийж гэнэ үү? Ард түмнийг хазаарлахын тулд хийдэг. Тэгээ ард түмнийг хазаарлах тийм ямар шаардлага вэ? Шашин гэдэг бол нэг төрлийн бүрдэл. Өөрөө оршин тогтнохын тулд бусдыгаа эсэргүүцдэг. Тэгэхээр өөр үзэл бодлоор хандхаас эсэргүүцнэ гэсэн үг юм шүү дээ. Ухамжтай юу? Тэгэхээр нөгөө хөгждөг, сэтгэгдэг, өөр бүлхэм, өөр нийгэмчин ард түмнээс өөрөө төрөөд ирдэг учраас тийм бүлхмийг байгуулахгүй төлөө ард түмэнд зохиомол дүрийг тулган шаарддаг. Одоо нөгөө элитүүд бол тийм байх ёстой, тийм юутай, тийм боловсралтай гэдэг баах юм яг тиймэрхүү юм л бий болгоод байна шүү дээ. Тэгснээр нөгөө сэтгэдэг, боддог хүмүүс чинь нөгөө тогтсон дүрээ эзэмшихээр хүссэн үсээг хуучин төрийн дүр төрхөнд ороод байгаа. Тогтолцоо байхгүй. Наад чинь зөв юм биш үү? Хүмүүс ч одоо ингээд адгуус амтан шиг дураараа байхгүй. Энэ тодорхой соёлт хүний хэв шинжинд орж байгаараа зөв юм биш үү? Нэг талдаа зөв. Өөрөөр хэлбэл төр тогтож сайн инх хамгаалан удаан үргэлжилнэ. Тийм үү? Хэрвээ зөв төр тэгж тоглож байвал. Энэ тулгаж байгаа дүр нь өөрөө адгуусаас ч дор болж байгаа үед яах вэ? Тийм бас тохиолдлоо тийм. Тийм учраас би хэлээд байна шүү дээ. Ямар ард түмнээс тийм төр үүсдэг бишээ. Төр ард түмнээ үүсгээд тэр төрхийг бэлэглээд байгаа юм аа. Тэгэхээр чи явж төр ёс суртахуун үүсгэж байж болохгүй юм байна шүү дээ. Тийм. Асуудал нь тэр биш үү? Ёс суртахууны хүчээр үүсгээд тэрийг соёл хэмжээнд тулгаад авах юм бол эн чи эргээд нөгөө жамын юм бүгд жам босвол явчихна шүү дээ. Хүмүүс чанараа алдна гэсэн үг. Төр ёс зүйг үүсгэж болохгүй гэсэн. Ёс суртахууныг үүсгэж. Ёс суртахууныг үүсгэж болохгүй. Ёс зүйг бол үүсгэж болно. Ёс зүйг үүсгэж болно, ёс суртахууныг үүсгэж болохгүй. Үүсгэсэн ёс зүйг нь хүмүүс өвлж аваад дамжуулж ийн гэдэг чинь зөв. Тэр бол ёс суртахуун болно л гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр одоо юу гэж бодох вэ? Энийг ингээд цаашаа уламжлал. Энэ зөвчээсэн буруучээсэн даг уламжлаад ингээ үр хөвгтдээ сурах гэдэг чинь тулган шаардж байгаа тийм ёс суртахуун гэсэн үг үү? Одоо энийг бодъё. За хүн алж болохгүй. Энэ бол төрийн үүсгэж байгаа нэг тулган шаардалт. Тий. Энэ танаас таатай юу? Таатай шүү дээ. Намаг хин нэг галзуу алчихгүй гэдэгт итгэлтэй байна гэдэг чинь. Гэтэл миний хүүхдээ алах юм бол тэн дээр
алах хэрэгцээ байна шүү дээ. Өөрөөр хэлбэл жам энэ дээр зөрчигдөж байгаа тийм. Жам бол нөхцөл байдалтайгаа их уусан зөгтсөн байдаг. Нөхцөл байдлыг эс тон тэр төр өөрийн дүр төрхийг бий болгож штэ. Яг одоо нэг тийм асуудал байгаа л да. Бараг худалч хүнд нөө өгсний хох амьдын зол гэдэг штэ. Тэрэн шиг ингээд өөрөө чи бараг яаж ч алах гэжсэн бараг ингээд алуулцсан нь дээр болцсон. Хэрвээ ингээд нөгөө зү алуулчих юм бол одоо тэр хүн баг зовлонг болчихж байгаа байхгүй юу? Өөрийгөө хамгаалаад нөгөө хүнийг алчих юм бол ч юм уу эсвэл ямар нэг одоо өөрийгөө хамгаалах үйлдэл хийх нь өөрөө зовлон болчихсон ч юм уу. Гэтэл байгаль бидэнд заяахтаа тийм үү? Бүх адгуусанд өөрийгөө хамгаалах хүч чадал хайрлсан шүү дээ. Арчаагүй муу хамрын ханиаданд хүртэл өөрийгөө хамгаалах чадвар өгсөн шүү дээ. Яг угаасаа юу яана л та. Жамын одоо жамаараа байх хэвээр юм байдаг юм гарч ирдэг юм чинь бүгдээр одоо зөв сайн гэсэн үг биш шүү дээ. Зөв сайн биш. Гэхдээ амьд үлдэхэд хэрэгтэй байдаг. Тисч үлдэхэд тийм. Тэгэхээр тэр чинь одоо бурууг нь л хориглочоод мууг нь хориглочоод байгаа юм биш үү? Илүү хохиролтойг нь засаг төрчин. Тэгээд нэг талдаа ингээд жам байгаад идэг. Одоо намайг алах гэдэг учраас би үрсэж алах нь одоо би амьд үлдэхийн тулд үрсэж алах хэрэгтэй гэдэг. Тэнгүүд нөгөө талд нь засгаар чи бол алуурчин гэдэг нэр зөөх гэдэг тий. Гэхдээ сэдв рүү ороход тэр төргээд байгаа дотор чинь бас ард түмний нэг төлөөлөл байгаа шүү дээ. Тэр хүмүүс нь өөрөө чадваргүй мэдлэхгүй ч юм эсвэл тэр тулгаан шаардлаганд автж байгаа нь өөрсдөө бас нэг буруу шүү дээ. Тийм учраас хэрвээ тэд мэдлэгтэй боловсролтой энэ болохгүй байна гэдэг мэдэрсэн бол төр болж байгаа ардыг арт түмэн гэж тоолдоггүй. Эрх мэдэлтнүүд гэж тоодог. Учир нь тэд өөрсдийн ёс суртахууныг бусдад тулгадаг. Өөрөөр хэлбэл тулгагдж байгаа газар нь арт түмэн, тулгаж байгааг нь эрх мэдэлтнүүд гэж ангичлж өгсөн шүү дээ. Дүүлдэ ямар эрх мэдэлтнүүд вэ тийм төр байна л гэсэн үг гарч байгаа юм уу? Ямар эрх мэд ямар арт түмэн байна, тийм төр байна гэсэн үг биш ээ. Ямар эрх мэдэлтэн байна, тийм л төр үүснэ. Тэгвэл одоо эрх мэдэлтэн бол арт түмэн биш. Тэгвэл одоо болохоор зэрэг яагаад эрх мэдлийг арт түмнээ сонгодог болсон учраас тэгэж хэлээ. Ямар арт түмэн байна? Эрх мэдлийг чинь эрх мэдэлтнүүдийг ингээ арт түмэн сонгож гаргаад байгаа байхгүй юу? Үгүй шүү дээ. Тэгж байгаа шүү дээ. Одоо тэгж байгаа. Үгүй. Албадан сонголт шүү дээ. Яагаад албадан? Бид нэр дурын хүнээ сонгоод гаргаад байгаа юм биш шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ манай хүү маш сайн хүү. Тийм үү? Тиймээс энэ өөрийн хүчээр төрд гарья гэх юм бол тэр сонголтын тоонд ордоггүй. Харин тийм үү? Эрх мэдэлтнүүд өөрийн хүнээ тавьчаад энэ бол сайн хүн шүү. Та нарыг удирдсан шүү. Энэ хоёр сонголтын чинь харьцаа өөр байхгүй. Нэг нь дээрээс доошоогоо хүлээн өгч байгаа хүн, нөгөөх нь доороос дээшээгээ дэвшүүлж байгаа хүн хоёрын хооронд чинь асар их ялгаа байгаа. Тийм байна. Тэгээ одоо ерөнхийлөгчтэй гэсэн шүү дээ. Одоо доороосоо дэвшүүлж болж байгаа шүү дээ. Тэгэнгүүт тэрийг нь доороосоо дэвшүүлж болж байгаа хүнийг нь бие даагч нар гэд хүмүүс ба шүү дээ. Бие даагч гэд одоо доороосоо дэвшүүлдэг. Ямар нэгэн төрийн институт, төрийн эрх барих төвшөнд байсан намуудаас ингэж санал болгоогүй. Ард түмнээс өөрсдөөсөө ингэж хэсэг бүлэг хүмүүсээс тэр чинь бас тодорхой 800 дүүний юу авдаг лөө байсан. Хүний гарын үсэг цуглуулж иж дэвших хэрэг авч байгаа байхгүй. Тэгэхээр тэр чинь доороосоо дэвшиж байгаа хэрэг мөн шүү. Тэгэнгүүт ард түмэн нь тэрийг нь сонгохгүйгээр нөгөө намын хүмүүсийг нь сонгочихж байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь ямар ард түмэн бэ тийм төр байна гэсэн үг байна шүү. Гэхдээ ерөнхийлөгчдөр одоо ард түмнээс сонгоогүй шүү дээ. Шууд хоёр нэр зоогоод энэ хоёрын аль дуртайг сонгох гэдэг юм чинь. Тэгэхээр дээрээс өгсөн. Тэгээ ерөнхийлөгчдөр бол тийм байна. Тэр чинь нөгөө хуулиараа угаасаа улсын хурал суудалтай улс төрийн намаас нэр дэвшүүлнэ гэд ерөнхийлөгчд нэр дэвших хүнд тодорхой шалгуур тавьж байгаа байхгүй юу? Тэгээ баталгаатай, артай, багтай тийм үү? Ингээд ар бүрдэлтэй, тодорхой бүрдэлтэй тийм үнд шалгуур тавьж байгаа. Тэрнээс ерөнхийлөгчд бие даагч нар нэр дэвшнэ гэх юм бол өстой холиомат юм бол.
чинь ард түмнээс гарч болол яах вэ? Удирдагч нар гарч ирвэл яах вэ? Тэр эхлээд улсын хурлаар дамжиж гарч ирж болно шүү дээ одоо л. Тийм л зөв юм байна. Эрх мэдэлтнээс төр үүсдэг, эрх мэдэлтнүүд тоглоомын дүрмээ зохиодог. Түүнийг тийм үү ямар хэлбэртэй байхыг сонгуулж ард түмэнд итгүүлдэг. Өнөөдөр нэр дэвшигчнэр буюу тийм үү тоглоомонд оролцож болдогч тэднэрийг бол арчаагүй байдалд нь албаар хутгаж та нараас нэр дэвших хэрэггүй гэдгийг улам бүр баталж тоглож байгаа тоглоом шүү дээ. Өөрөөр хэлбэл хогийн савны үүргийг гүйцэтгэж ягаад бүр үүд шүү дээ. Тийм ятгалганд нь орж байгаа, ухуулганд нь автж байгаа ард түмэн бол тэгэл муу л шүү дээ. Сонголт түүхөө эрхлэр чи яах вэ? Сонголт түүхөө би танихгүй сонголт түүхөө эрхлэр аль нэг үлдсэн. За энэ нам нь гайг өмдөл гэж тавьж байгаа болохоос. Гэхдээ одоо юу гэдэг түрүү хэлсэн шүү дээ. Би тагч гэд гарч ирж байна гэдгсэн тийм үү. Тэр ихтгэл нөгөө ард түмнүүд ч өөрсдөө тэр сонголттой ч юм уу, сонголтгүй ч юм уу хүмүүсийнхээ тэр нөгөө ямар асуудлыг яаж шийдэх үү гэдэг юм аа уншихчгүйгээр хин нь одоо будаа гурил талах өгч дээ. Тэрэнд нь саналаа өгöd байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чин тоглоомын дүрмийг анханасаа зохиоцсон учраас л тэр шүү дээ. Тэгвэл тэгээ ард түмэн энэ байдлаас яаж гарах? Ард түмэн соёлжих шаардлагагүй таны бодлоо. Ард түмэн соёлжохоосоо төр зүүнний сүвчээр багтах хэрэгтэй. Угаасаа тэгэх явцдаа соёлж чинь хүссэн хүсээгүй. Зүүнний сүвчээр багтана гэдэг чинь одоо төрийн захиргаалтанд л гэсэн үг үү? Хэсэг бүлэг лидерүүд л гарч ирэх хэрэгтэй байна л да. Өөрөөр хэлбэл ард түмэн өөрөөсөө тийм үү юун дээр зовоод байгаа асуудлаа эхлээд игнүүлэн бичгээс эхэлнэ. Төрөөс чамд байгаа асуудлыг илрүүлэх биш, өөрөөсөө асуудлыг илрүүлж байж. Тэгжиж зүүнний нэг нүх хаанагааг тодорхой харж чадна. Энэ нэг төрлөө соёл мөн. Нөгөө талдаа өнөөгийн соёл биш шүү. Тэгэхээр одоо таны над хэлж байгаас юм биш үү? Ард түмэн төрийн асуудлыг биш өөрийнхөө асуудлыг орж харах хэрэгтэй гэж шүү дээ. Өөрт нь ирж байгаа асуудал. Өөрт нь ирж байгаа, өөрт нь тулгарч байгаа асуудлыг. Тэгэнгүүт одоо за надаа ийм асуудал тулгарч байна. Энд миний хүч хүрэхгүй юм байна. Энийг төрийн эрх мэдлэр шийдвэрлэх юм байна. Тэгэхээр энэ асуудлыг шийдвэрлэнэ гэж байгаа хүнийг л би дэмжих хэрэгтэй юм байна гэсэн ийм ухаарлалтай байх хэрэгтэй байхгүй ард түмэн. Тэгж ухаарсан ард түмэн бол зөв эрх мэдлэлтнийг гаргаж ирнэ. Одоо яг тэр зөв нэг асуудлыг нь олоод хэлсэн эрх мэдлэлтнийг сонгож гаргаж ирнэ. Нөгөөх нь зөв төрийг байгуулах. Тэгэнгүүт одоо болохоор тэгж чадахгүй ард түмэн тэгж чадахгүй байгаа учраас за адилхан олон 60 чангуу зуралдаж байна дөө. За хин илүү гурил будаа талхны мөнгө өгсөнд нөхчөө дөө яар шиг ялгаагүй чинь гэд ингээл сонголтоо хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь ямар ард түмэн бэ тийм төрөлсөд байгаа юм шүү. Үеийн үед ард түмэн юм байгаагүй зү. Үеийн үед ард түмэн юм байгаагүй. Өнөөгийн тоглоомонд л ийм болчиход байгаа юм. Тэгэхээр эн чинь өөрөө айгүй тийм хязгаарлагдмал нөхцөлтэй ингээд яригадаад байгаа юм байна. Ард түмэн гэдэг нь ерөнхийдөө юу вэ гэдгээ нийтээр харахгүй болохоор яг л одоогийн нөхцөл төл яриад байгаа наац нэг жижигхэн юм яриад байна. Өөрөөр хэлбэл талханд худалддаг тийм архинд худалддаг ард түмэн чи аль түмний нэг хэсэг болохоос бүх ард түмнийг төлөөлж чадахгүй. Тийм. Тэгэхээр ерөөсөө өнөөдөр тийм сонголтоосоо татгалзаж тоглоомоос өөрийгөө түлхдэг хичнээн ард түмэн байдаг нь магадгүй талхаа өөрийгөө худалддагаас илүү олон. Өөрөөр хэлбэл бүр үнгүүгээр өөрийгөө худалдаж байгаа нөхдүүд талхаар худалддагаас илүү тэнэг. Тийм би байна. Чи тэнэг. Ядаж талхаар худалдаж өгдөггүй нөхдүүд гэсэн. Өөрөөр хэлбэл тийм. Болсон. Ягаад гэвэл нь штэ. Талх олж өгч чадж байгаа хүн гэдэг чи ямар тооч тийм үү? Ахын өндөр чадвартай учраас талх өгч байна. Тийм үү? Тийм хүнийг сонгох нь нэг талдаа тухайн тойрогт тухайн бүлэг ардад тийм үү? 4 жил ядаж талхаа өгнө гэдэг итгэлт хийж байна. Гэхдээ тэр хүн ардаа талхаа олохын тулд тэр ардыг нэг талх өгөөд 4 талхаар дээрэмдэж байгааг даанч ойлгодгүй байхгүй юу? Бусад тойргийн ардыг дээрэмдээ өөрийнхөө тойргийн ардад өгөөд юм тий.
Тэгэхээр юу вэ л да. Тэгэхээр энэ чинь нөгөө яг нэг бүлгийн тоглоом болж байгаа үед тийм үү. Би бусад тойргийнхныг өлсөж өгөх гээд өөрийн тойргоо талхаар тэтгээд байгаатай л адилхан зүйл. Бүрдэл байхгүй төр гэдэг чинь юм шүү дээ. Одоогийн асуудал нь нөгөө далханд худалдахдахгүй гэж өөрсдөө эндүүрээд байгаа нөгөө залуу үеуд чинь тэд нар чинь болохоор төр өөрт нь хамаагүй юм шиг. Яг тэгэхээр тийм шаардлага байхгүй. Яг тэгэхээр тэдний өмнөх эцэг өвгүүдээ нөгөө өвөө эмээ нар нөгөө далханд худалдах хэмжээнд төрөөс хамааралтай болсон байна шүү дээ. Тэгэл нөгөө залуучууд чинь болохоор тэхгүйгээр төр огт хамаарлах юм шиг яг орохгүй над сонголтоо хийхгүй ч гэдэм үү тэр сонгуул өгөхгүй байгаа байхгүй асуудал нь. Ард түмний нэг хэсэг бүр ингээ хаягдчаад өөртөө сайн дураарч юм шиг ингээд. Тэд нэр бол бүр тийм үү агаараар худалдагдж байгаа нөхдүүд. Сонгуул өгөхгүй байснараа тоглоомыг улам хэлбэрхэн болгож тийм үү байгаа нөхдүүд. Тэгэхдээ бас нэг асуудал байна. Би тэрнээс хувьдаа айдаг. Юу гэхээр залуучууд гарч ирээд бүр шал буруу сонголт хийчихвэ гэж бас айдаг байхгүй. Яагаад тэгэхээр одооны залуучууд яаж юм гэхээр эрэгтэй хүн эмэгтэй овц өмсөд би эмэгтэй гэд тэгэхээр энийг эмэгтэй гэдгийг хүлээн зөвшөөрөөч гэж дайрдаг залуучууд байхгүй юу? Бүр тийм жамын сэтгүүн гажаад байна. Тэнгүүд тийм хүмүүс сонгуульд санал өгөх юм бол би та нарыг бүгднгийн ингээд эмэгтэй болохыг хүсснийг нь эмэгтэй болох нь би тийм хууль батлана гэсэн хүнд саналаа өгчих магадaltaй байхгүй. Зүгээр өгөг. Яагаад гэвэл хохирлоор бүдэрчээж уйлжээж хүнд заримдаа юм таньдаг. Тэгэхээр тийм хурцдмал тэнэг амьтдыг бас төрд гаргаж ухаалаг хүнийг сонгохгүй бол яа нийтээрээ ямар зовлон туулдгийг бас үсцсэн дээр шүү дээ. Гэхдээ ураанаас бусад асуудал дээр. Яагаад бол уран байна да. Өөрөөр хэлбэл цүмэм тесрэх бөмбөгийн нэг төрөл. Тийм үү? Шар нунтаг. Энэ бол та нар ухаарах төрлийн асуудал биш. Мөхөх төрлийн асуудал. Өөрөөр хэлбэл бусад дээр нь бүдэрч болно. Бусад дээр нь бүдэрч болно. Тэгтээ тэргүй амьдрах юм чи. Тэн дээр сонголт хийчих юм бол уучлаарай амьдрал ингээд дууслаа. Дахиад сонголт байхгүй. Ерөөсөө одоо ингээд атомын цахилгаан станцтай болоод ураанаа ухаал олборлол энэ чинь угаасаа хөгжлийн гол түлхүүр гэж байгаа залуучууд бас зөндөө. Тэгээ тэд нар саналаа өгөхдөө тийм хүмүүст өгчүүл яа. Өгсөн өгөөгөө хийгээл шүү дээ тэр чинь. Гарцсан хийгээд байгаа байхгүй. Тэгтээ одоо бол гарцсан хийж байгаа тийм үү. Тэгтээ ингэхгүй гэсэн хүмүүст нь биш. Одоо энийг үргэлжлүүлнэ гэсэн хүмүүст нь саналаа өгчүүл яах вэ? Тэгэхээр энэ дээр чинь одоо энэ үед хамтын хариуцлагаар өөхөх гэдэг үг л хэрэглэгдэн шүү дээ. Иргэдийн боловсролын асуудал яригдчихэж байна уу? Боловсролыг олгоцсон шүү дээ. Боловсрол нь тэгээ гажиг байгаа юм биш үү? Эмэгтэй хүн эмэгтэй эрх мэдэлтэн ямар байна? Тийм төр үүсэж тэр төрийнхөө тогтолцоогоор ард түмнийг бүтээж шүү дээ. Одоогийн эрх мэдэлтнүүдийн олгохыг хүссэн боловсрлоор боловсрол байгаа. Тэгэхээр чинь тэр нь гажиг боловсрол. Өнөөдрийн төр тийм үү таныг ард түмнээ бүтээсэн л байгаа байдтэй. Өчигдрийн төр бүтээсэн баг. За тэгээд тэнгүүд өнөөдрийн төрийг хэн бүтээсэн баг вэ? Өнөөдрийн төрийг тийм үү? Тэгэхээр чинь их сурвалжийн тайгаад байна. Бүтээгээд байгаа юм биш үү? Төр нь иргэдээ бүтээгээд иргэдэн төрөө бүтээгээд ингээд харилцан биенийг бүтээгээд байгаа юм биш үү? За нөхцөлтөд нөгөө арга бэлэг гэдэг шиг. За тийм үү. Эрх мэдэлтэн төрийг бүтээж байна. Төр нь ард түмнийг бүтээж байна. Ард түмэн эрх мэдэлтэн бүтээж байна. Мөн үү? За. Тэгж хэлэх гээд байна тийм үү? Тийм. Тэгэхээр энэ дунд нь тийм үү? Ард түмэн шууд төрийг бүтээгээд байгаа юм биш ээ. Эрх мэдэлтэн бүтээж байгаа. Дундын оролцогч нь битгий мартаад бай. Тэгэхээр тэр хизээч төр нүгэлтэй байдаггүй. Эрх мэдэлтэнгүүд түүнийг нүглийг бүтээдэг. Өөрөөр хэлбэл төр гэдэг бол нэгдмэл оюун санаа болохоос биш, хин нэгэн биш гэдгийг л ойлгох гээд байна шүү дээ. За одоо ойлголоо. Эрх мэдэлтнүүд чинь өөрсдөө ард түмнийг бүтээж чадахгүй шүү дээ. Чадахгүй. Төрөөр дамжуулж ард түмэнд тулган шаардаж нэг дүр оноож бүтээж байгаа. Төрийг ашиглаад байна шүү дээ. Эрх мэдэлтнүүд бол анханасаа байсан гэсэн үг үү? Эрх мэдэлтнүүд ямагт байсан. Эрх мэдэлтнүүд гэдэг ахын тэгвэл наад төр чинь ямар эрх мэдэл өгч байна? Төрийн одоо юу гэдэг нь тодорхой хэмжээнд төвшин доцоо ямар эрх мэдэл аваад байгаа юм? Ягаад эрх мэдлүүд гэдэг юм тэр чинь? Яг л өнөөдөр одоо сонгогдохоороо маргааш нь эрх мэдэл нь болно шүү дээ. Яг тийм. Тий. Тэгэхээр тэгвэл яг
төрийн тэнд очихоор ямар их мэдлээ аваа. Төр гэдэг өөрөө тэр эзэн бие биш юм гэдэг ингээд ариун юу гэж хэлж штэ таавал. За тийм. Тэр нь ямар их төр гэдэг бол тийм үү. Нэг нөөлөг, нэг бурханлаг зүйл гэж хэлж штэ. Би түрүүн бас айлдаж байсан тийм үү. Төр гэдэг тийм үү. Хууль гэдэг ямар нэгэн бурханлаг зүйл. Буюу оюун санааны итгэл биширлийн зүйл. Тэнд эзэн бие байхгүй. Эзэн бие болох юм бол нэг талд ард түмэн, нөгөө талд эрх мэдэлтэн гэдэг биетэй. Ухамжтай. Энэ оюун санааг бий болгохдоо ард түмэн эрх мэдэлтнийг бий болгож, эрх мэдэлтэн төрийг буюу тэр оюун санааг хэлбэржүүлж, буцаагаад ард түмэндээ нөлөөлөх аргаар тоглолт явагдаж байна. Ухамжтай юу? Тэгэхээр ард түмний оюун санаа төрийг бүтээдэг гэвэл худлаа. Ухамжтай юу? Үгүй, эрх мэдэлтний оюун санаа төрийг бүтээж байгаа. Тэгэхээр эрх мэдэл нь ямар төрд орсон ямар эрх мэдэл аваад байгаа? Төрд ийм асуулт нэм байл та. Тэр эрх мэдэлтээс төрд очихоос өмнө ямар эрх мэдэлтэй байсан? Төрд очиод өөр эрх мэдэл нь яаж өөрчлөгдөд байгааг асуудал гарч ирж байгаа байхгүй юу? Яагаад өөрчлөв? ард түмэн байхдаа тийм үү? Шаардлага тавих эрх мэдэлтэй. Шаардлага тавих эрх мэдэлтэй. Би өсөж जैन, даарж जैन чи тэгэх ёстой. Төр ийм байх ёстой. Шаардлага тавих эрх мэдэлтэй. Төрд очихоор шаардах хэрэгтэй. Шаардлага тавих шаардах хоёр ялгаа юу? Хийх ёстой, хийгээч хоёрын зөрөө их. Нэг нь хүсэж нөгөө нь бүр тулган шаардлагач. Хийхээс өөр аргагүй болдог. Албадлага буюу дарангуй л хэлж байна. Тэгэхээр тэр одоо ард байжгаад ард түмний нэг хэсэг чинь л эрх мэдэлтэн болж байгаа. Өөрөөр хэлбэл шаардагч байж байгаа. Тий. Ард түмний нэг хэсэг чинь л эрх мэдэлтэн болж байгаа шүү дээ, тий. Тэгэнгүүт зүгээр эхлээд эдэн мөнгөтэй тодорхой одоо нөгөө алдах нөлөөтэй хүмүүсийн эрх мэдэл болоод хүсэх хэрэгтэй л ард түмэн байсан тийм үү? Тэгсэн. За тэгсэн чинь тэгээд тэр өөрөөр хэлбэл яг сонгуульд тийм үү нэр дэвшиж байхдаа намайг сонгооч гэдэг хүсдэг биет байгаа үед дээ. Тий, сонгох гэж албадаж чаддаггүй. Тий. Тэр төр гэдэг албан тушаалыг авахаар сонг гэж тоглоомыг зохиож болоод байгаа. Сонгуулийн ойлыг өөрчилж чадчихэв. Тэгэхээр яг энэ хүчийг хэн өгöd байгаа юм гэхэлэр нөгөө төрчин өгöd юм тийм үү? Тэр л төрчин өөрөө нөгөө анх үүсэхдээ ёс зүйдээр тулгуурлаад төр үүсдэг. Тэгтээ төрчин үүссэн цагаасаа эхлэх хүчийг хөрөмтлүүлдэг гэдэг байгаа шүү. Тэгэхээр тэр хүчийг эрх мэдэлтнүүд ашиглаж гин гэсэн үг. Тэр хүч эрх мэдэлтэн дээр ирээд илүү өөрөөр хэлбэл эрх мэдэлтнээс ч өмнө тийм үү? Эрх мэдэлтнээс ч өмнө тогтолцоо бий болчихсон байсан. Тэр тогтолцоо өөрөө тийм үү? Амьдралыг хангаж хамгаалж байсан нэгэн цаг үеийнхээ хүчийг алдаагүй байгаа учраас. Тийм үү? Хүмүүний бурханчлах үзэлтэй адилхан итгэл үнэмшлийн зайд байсаар байгаа учраас тэр хүч эрх мэдэлтэнд очдог. Өөрөөр хэлбэл шаардах хүч очдог. Тэгэхээр наач үеийн үед нөгөө хүний тэр нийгмийн ухамсар суусан зүйл биш үү? Яг тийм. Төрийн хүч бол ерөөсөө нийгмийн ухамсар. Нийгмийн үүргээ хүн өөрөө юу гэж хүлээж авна гэдэг л зүйл байхгүй юу. Гэхдээ одоо бол ингээл төр хүчгүй байх хэвээр. Ер нь төр бидний боол байх хэвээр ч юм уу тий. Одоо төр биднэрт үйлчлэх хэвээр гэсэн сэтгэхгүй одоо хүмүүс сууж эхлэх байгаа байхгүй юу. Тэгэхээр эн чинь өөрөө төрийн хүчийг байхгүй болгоно үстэй. Байхгүй болгоно. Өөрөөр хэлбэл ард түмэн тийм үү эрх мэдэлтнийг бий болгохтой ямар төсөөлөлтэй байна? Тийм л хэлбэртэй болчиход байгаа юм. Тэгэхээр төр өөрөө хүчгүй болчоороо яах вэ? Юу ч хийх чадамжгүй болчихно гэсэн үг үү? Төр өөрөө хүчийг хэлсэн шүү дээ 44 зүйлийн тийм үү шаардлагаа тавьж чадхаа болгохоор л унаж эхэлдэг. Хүчгүй. Өөрөөр хэлбэл бутрах, мөхөх тэр төрийн тийм үү тэр хаант улсын түүх зохисдог. Өөрөөр хэлбэл нөгөө ёс суртахуунаа толгож чадахгүй болоод ирэхээр хувийн ёс зүйнүүд үүсээд тэр явж хагаад аль хүчтэй ёс суртахуунууд нийцсэн уусах гэдэг шүү дээ. Уусна. Тэгэхээр өөрөөр хэлбэл уус тадрах гэдэг шүү дээ. Уус тадрна. Тэгэхээр ч өөрөө төр гэдэг чинь өөрөө нийгмийн нэгдсэн ухамсардах байгаа ёс зүй юм биш үү? Бидний оршиж болох хамгийн том хайрцагч. Тэр чинь тэр төр юм биш үү? Өөрөөр хэлбэл хүн хайрцагдах ёстой. Ухамжтай юу? Тэгж байж нэгж талбайд нэгдмэл орон зай чинь үүсээд байгаа юм. Тэгэхээр хараа ийм энэ орон зайг
зүүнний сүүгчний хаддаатай хайрцаг байлгаа гэдэг. Тэгэхээр ийм биш үү? Одоо ингээд төр биднэрт үйлчлэх ёстой, төр бидний хүссэн болгоныг хийх ёстой гэд ингээд шаардаад байна гэдэг чинь тэр хувь нэг ёс зүй үүсчээд тэгээд төр нь өөрөө хүчгүй болоод ирэхээр төрдөө эргээд тулгын шаардлт тавьж эхэлж гин гэсэн үг юм байна тий. Тэгвэл эн чинь өөрөө нэг нэгээрээ ингээд 100 хүн нэг нэгээрээ энэ тулгын шаардлтыг тавих юм бол төрд нөлөөлж чадахгүй. А тэр төр хүчгүй боолох хэвээр гэсэн 100 хүн нийлчих юм бол төрөө устгахчих юм биш үү? Яг тийм. А тэгээ төрөө устгахчих юм бол нэг шин төр төрнө эсвэл нэг өөр төрд шингэн. Тэгээд тэр шин төр чи өөрөө төр боолох хэвээр гэсэн үзэл санаатай хүмүүс чинь төрвөл тийм үү? Төрвөл ийм нэг үзэл бодол бүхий бурхан бий болно. Ойлгож байна уу? А үгүй одоо ийм байх боломжгүй гэх юм бол хүчрхэг төрд шингэн. Энэ задарсан ард түмэн, төргүй ард түмэн. Тийм. Гэхдээ яг ингээд бодоод үзэх юм бол тийм байх боломжгүй шүү дээ. Төр одоо тэр төр өстө боолох өстө та нар бидний хүссэн болгоныг хийх өстө хин юу гэсэн бүгднгийн та нар хийх өстө гэж 100 хүн орилсоор байгаа төрөө унгаач гэж бодож байна. Тэгэнгүүт яг тэр хүсэлтийг ард түмнээс өөрсдөд нь тавина шүү дээ. Тэгээ шүү дээ. Тэгэхээр тэд нар өөрсдөө яг ингээд бодит байдал дээр бид нар нэг 108 асуудлыг л шийдэх ёстой чадах тийм байхад эднэр ингээд бүр 1080 асуудал тавиад ах юм. Бид нар яхаараа энийг бүр 1080 ингээд шийдэж чадахгүй шүү дээ. Эсрэг болчих واخгүй. Өөрөөр хэлбэл гарч ирснээр төрийг одоо тийм үү өөрийнх нь үйл ажиллагаа ард түмэн тулгууртаа явдаг шүү дээ. Тийм үү? Тэгэхээр ард түмэн төрийг боолчлох юм бол өөрөө төрдөө боолчлно. Энэ л тогтолцоо. Боолчлогдно. Тийм. Өөрөөр хэлбэл биедээ боолчлогдно. Тийм. Угаасаа юу ч тийм үү? Наатах ярих ямар хэрэг одоогоос ойлгох. Нэг л ойлголтоо хамгийн урт хугацаанд тийм үү тогтож байсан төр бол хамгаалагч гэдэг ойлголтоор ард түмний үзэл бодол нэгтарж исэн үе. Хүсэл гүйцээгч биш. Хүсэл гүйцээгч бердийн чанартай биш, боолчлох эзэн эрхийн харилцаач биш, зүгээр хамгаалалтын хаан. Маш том цайд. Тэгэл болоо. Ер нь наад чи мөн чанар өстэй юм. Уул нь энүүгээр хангагдаж байх юм бол тэр жам гэдэг хоёр бие биенээ устгахгүйгээр оршоод байдаг. Төр чин жам бус боловч байдаг шалтгаан ердөө жамынхыг хамгаалж байгаа учраас хүлээн зөвшөөрдөг байгаа шүү дээ. Тэгэхээр л эн чинь үндсэн төрийн мөн чанар байхгүй да. Харин анх угаасаа төр байгуулагдсан одоо шалтгаан чинь энэ байхгүй. Хамгаалалтын төлөө. Одоо л ердөө байгаа байх ёстой. Яг тэгэхээр жамын ингээд нийхэм оршин тогтнохын тулд хүссэн үсээгүй гадна дотны нөхцлөөс хамгаалах орон зай хэрэгтэй. Тийм учраас жам бусыг хүлээн зөвшөөрөд байхгүй. Тэгэхээр тэр ухамсар үе үед хүчтэй байж төр хүчтэй байх нь шүү дээ. Өөрөөсөө. Тэр одоо тэр ухамсар алдагдсан тэрийг л сэргээх ёстой. Тэрийг л сэргээх ёстой. Бидний орох ёстой нөх бол ердөө л тэр. Бидний амьдрах ёстой хайрцаг бол ердөө л тэр. Тэгэнгүүт тэгэл байгаа шүү дээ. Төр бол хоёр бичлэг. Төр шүний манаач байх хэвээр. Шүний манаач юу л зөвлөдөг бизнесийг бол хааж баах бүх юм хаалт болтой байхгүй болгоод зүгээр л манжих хэвээр. Гэсэн тийм үзэлийг маш хүчтэй болсон шүү дээ. Тэгэхээр энэ нийт чинь дуулсангүй. Төр бол шүний манаач байх хэвээр. Шүний манаач байх хэвээр. За. Түүнээс биш бизнесийг хоригддаг юм хашдаг, хязгаардаг тийм байж болохгүй бүгдийн чөлөөтэй тавь. Бизнес арилжаа. Арилжаа ах вэ? Гэсэн юм та нийлээд хэлж байгаа. Нийцээ шүү. Нийцүү. Шүү. Арилжаа ах вэ? Ард түмнээ устгахгүй бол ажиглагчийн байр суурин дээр байна. Орон зайг нь хамгаалж чадчих төрийн үрг шүү Тий. дээ. Ердөө тэр. Хэрвээ тэр арилжаа ах вэ? Ард түмнийг устгах байх юм бол хориглон зогсооно. Түүнээс зүгээр ажиглаад ард түмнээ устгахыг хүлээн зөвшөөрөхгүй. Уран дээр жишээ гарчих юм шүү дээ. Ураны би ах өдөр. Өөрөөр хэлбэл төр хамгаалагч байгаа үед тийм үү? Зарим арилжаа хориглогдохоос өөр аргагүй. Учраад үр дүнд нь ард түмэн мөхж байгаа учраас. Ухамжтай юу? Тийм орон зайн хамгаалт байхад бусад төрлийн бүх арилжаа бараг л зөвшөөрөгдөнө. Тийм баймар юм байна.
Одоо уусаа хартай амиг хүний 8 гэж хориглдог зөндөө юу салбарууд байна шүү дээ. Боолын хөдөлмөр эрхлэхийг хориглоно гэл тийм үү. Тэгэхээр төр бол ердөө ард түмний хамгаалагч юм. Эрх мэдэлтнүүд ард түмнийг хамгаалах тогтолцоо үйл ажиллагаагаар хангагч. Өөрөөр хэлбэл ард түмний хамгаалагч. Тэгэхээр одоо асуул нь эрх мэдэлтнийг яаж зөв сонгох вэ? Тэгэхээр чи нөгөө төрийг яаж сонгохтой адилхан болчихгоо дээ. Адилхан. Тийм. Тэгэхээр чамайг хамгаалах тогтолцоог сонго. Чамайг жаргах биш. Тий. Яг зөв. Учир нь чамайг жаргаана гэдэг чинь нэг газараас хулгайлаж, дээрэмдэж, тонож, булааж үйл ажиллагаанд боолчилж байж жаргах учраас эхний ээлжинд хамгийн зөв төр болох чамайг хамгаалах төрийг сонгоо. Өөрөөр хэлбэл тийм эрх мэдэлтнийг сонго гэсэн үг. Нэг асуулт сууч байна. Эрх мэдэлтнийг эрх мэдэлтэн болгодог. Эрх мэдэлтэн гэж зөндөө ярьж байгаа шүү дээ. Эрх мэдэлтнийг ард түмэн эрх мэдэлтэй болгодоггүй. Эрх мэдэлтнийг бүлэгмэн эрх мэдэлтэй болгодог. Өөрөөр хэлбэл ард түмэн бол зүгээр л тийм үү. Түүнийг тавцанд залж өгж байгаа тайз болохоос биш. Зохион байгуулалтаа тэр нь багаараа бий болгодог. Тэгэхээр эрх мэдэлтний чинь хууль эрх мэдэлтэй болгоод юм шүү. Эрх мэдэлтэн болгоод юм. Тэгж ойлгодог байсаар нэг өөр өнцгөөс ярьж байна л да. Үгүй. Өөрөөр хэлбэл хуулийн орон зайд тийм үү ганцаарчилсан тоглолт хийхэд хашигдсаар байгаа зогсож байна. Тийм учраас бие даан нэр дэвшигчд хизээд явцгүй байх нь үнэн. Тиймээс л багийн тоглолт буюу хүссэн хүсээгүй ямар ч цаг үед нам гэдэг зүйл байдаг. Баруун зүүн гар гэж сайдууд байдаг. Ухамжтай юу? За ойлголоо. Хэдийн хуулийн дээр ийм эрхт мэдэлтэй зэтэлтэйгээ бичсэн байсан ч гэсэн тэрийг дэмжих бүлэг байхгүй л бол тэр үйл ажиллагаа эрх чөлөөгөөр хангаж санхүүгээр ивэн тэтгэх бүлэгм нь байхгүй бол тухайн тийм үү эрхэт сентийн байсан ч эрх мэдэл мөчөд мухар юм аа. Хаан байсан ч эрх мэдэлгүй байна. Өөрөөр хэлбэл нөгөө төрийн ард түмний сэтгүүдэд тоглох боломжоо ашиглаж чадахгүй нь шүү дээ. Яг тийм. Тийм байна. Тэгэхээр ардлын баг байж тэр боломжтой тоглож байна. Тэгэхээр нөгөө одоо нөгөө бие дагсаас өөр хэзээ орилсоор байгаа айлны тал руу гуйсаар өнгөрсөн тэр юм биш үү? Баггүй учраас унаад байна шүү дээ. Ядаж 10 нэгдэлийн 100 нэгдэлийн тийм үү баг бүрдүүлжээж төрийг гэдэг орон зайд ордгоо гэдэг чинь энэ үг юм шүү. Тэгтээ тэр нь тийм үү би гэсэн 100 толгой биш ээ. Тийм үү зүүнний сувгчээр багтдаг нэгж утас юм. За ингээд өндөрлөө. За тэгэхээр ганцхан юм асуучих тэгэхээр. Үгүй. Төр гэдэг чинь Үгүй. хамгаалах юм бол. Үгүй. Эрүүл мэндээр нь хамгаалах юм байна. Боловсрлоор нь хамгаалах юм байна. Орон зай ахуйгаар нь хамгаалах юм байна гэсэн үг юм биш үү? Хамгаалыг гэх юм бол хүнд 5 зүйлийн хамгаалтал хэрэгтэй. Угаас 5 зүйлийн хамгаалт хэрэгтэй. Хүн байна да. Хүн байна да. За яах вэ? Нэг зүйлийн орон зайгаас эрүүл мэндэ ухамсартай байгаад хичнээн хамгаалсан хамгаалж чаддаг. Халдварт өвч. Осол аваар. Буюу бусдаас хамааралт орон зай дээр хичнээн ухаантай байсан ч хамгаалж чаддаггүй учраас энэ дутуу орон зайг нь төр хамгаалахыг хичээдэг юм аа. Ухамжтай юу? Нөгөө архаг өвчнийг нь болохоор өөрт нь үлдээчихээ л да. Чи ухаантай байснараа сэргийлж чаднаа. Амьдралын дэгчин энэ өвчин үүсгдэг учраас архаг өвчнгөө чи хариуцгээд үлдээчлээ гэхэд хүн осол аваар халдварт өвчин гэж бусдын нөхцлөөс бож өвддөг орон зайгаа хамгаалж чаддаггүй байхгүй юу? Тэгэхээр эмчнэр бол төрийн мэдэлтэй байх нь шүү дээ. Ядаж халдварт өвчний эмчнэ. Ядахтай халдварт. Ядаж бүгдийг тэжээхгүй гэхэд ядаж халдварт өвчин гэмтэл согоогийн эмчнэ. Яг төр барьж тэднийг цатгах ёстой. Архаг өвчин тийм үү? Даралт, эгтэлт, цус, харавалт, чихрийн шижин, хор тавдар бүгд тийм үү? Өөрийн амьдралын дэгээс үүсэлтэй учраас тэрийг чи өөрөө мэдэж болох байхгүй. Ийм төрлийн мэрэгсэн эмчнэр гой сайхан байх ч гэсэн эмнэлэгтэй хамаатай шүү дээ. Энийг чи өөрөө хариуц гэхэд асуудал байдаггүй. Ухамжтай юу? За нөгөөх нь гэх юм бол хүн тийм үү? Олон улсын харилцаанд ороход дэндүү жижиг ганцаарддаг.
Тиймээс энэ гадаад олон улстай харилцааг нь төр хамгаалж өгөхөөсөр аргагүй. Тийм үү? Гадаад дотоод аялах хэмтэр гэж. Гадаад дотоод аялах, тэгээ аялаж байхдаа амь даатгалтай байх, эргэж гэртээ ирнэ гэж баталгаа хүсэх. Энэ бүх тийм үү? Арилжаа 8 хийх, тухайн хууль засаглалаас болоод тийм үү? Эндичгүй, гимтчихгүй, үхчихгүй байх. Тийм үү? Эд санхүүгээр хохирчгүй байх. Энэ нөхцөлийг нь өөрөө төр бүтээж өгч байдаг. Гадаад паспорттай байх. Гол нөгөө энэ улсын иргэн гэдэг нь өөрөө иргэн гэдэг нь тухайн хүний хамгаалт гэж яадаг. Ухамсар. Сонгол өгүүлэх хэрэгтэй юм шүү дээ. За. 3 дахь нь болохоор хүн мэдлэг боловсруулгүйгээр төрсөн цагаас аюултай орон зайд оршиж байгаа. Тухайн аюулд дасан зогсож даван туулах хүч бол боловсрал. Тиймээс тийм үү. Аюулаас өөрөө гарах арга замыг нь тодорхой хэмжээнд хариуцахаас өөр аргагүй. Ухамжтай юу? Тэгэхгүй танин мдэггүй улмаас аюулд хүн оромтгой. Хүнийг хамгаалж байгаа орон зайнууд нь ухамжтай юу? За 4 дахь нь хүн хортой хоргүй хоолоод ялгадаггүй. Заавал хордож үрдүнгээр нь таньдаг амьт. Тиймээс ахуй тийм хоол хүнс хувцас нь аюулгүй болохыг батлан дааж шинжих шаардлагатай болно. Мэргэжлийн хэлт. Үйлдэж үйлдвэрлэж байгаа зүйл нь бусдыг хорлохгүй гэхэд шинжиж судалж хилж өгөх шаардлагатай болдог. Хортой юм хийж байгааг нь болиулах шаардлагатай болдог. Тийм. За хүн харилцаанаасаа болж бие бинийгээ хөнөх хандлагатай. Өөрөөр хэлбэл муудалцснаасаа болоод бие нэгээ ална. Тийм үү? Эв гэрэн түрээгүйгээсээ болж бие бинийгээ хорлно. Эрх мэдэлд тэмүүлж байгаад бусдыг мөлжинэ. Бие бинийгээ хорлох шинж чанартай. Энэ харилцааг зохицуулах нь бас нэг хамгаалах арга юм. Ийм 5 талбарт л хүнийг хамгаалах юм бол тухайн хүн өөрөөрөө эрх чөлөөтэй, аз жаргалтай амьдрах нь тухайн хүний өөрийн шийдлээс үүсэлтэй. Өөрийн хичээл зүтгэлээс. Ухамжтай юу? Ястаа хаан болно уу, боол байна уу гэдэг нь тухайн хүний гавал тарихны асуудал байдаг. Ийм эрх чөлөөгөөр хангахад байгаа төрийг хамгийн сайн төр гэж бид нэр үнэлдэг. Боол бах эрхийн ч өгсөн гэсэн үг юм биш тий. Хаанаас хаан болох эрх байгаа бол нөгөө талд боол байх эрх байх ёстой. Юу ч хийхгүй ингээл төрөөр тижэлгээд байж ах шүү. Юу ч хийхгүй тэгээ боолыг байж гэдэг эрхийн өгсөн. Өөрөөр хэл чадамжиндан амьдр. Байгалийн юунаас бол өсөөсөө болохгүй юм биш үү? Байгалийн гамшигаас бол байгалийн гамшигаас төр яагаад ч хамгаалж чадахгүй. Тэр бол итүгний тулгаан шаардлагатай. Мөн хүүхдөнгөрийн тулгаан шаардлагатай хоёр төр яагаад ч дийлэхгүй шүү дээ. Гамшиг болохгүй гэдэг баталгаа өгч чадахгүй. Нэг гамшиг болохоор нүур даавар дээр нь зуд болохоор л төмөр гарахаар буян болоод байгаа шүү дээ. Гэтэ үр дагавар дээр нь үр дагавар дээр тийм үү даатгал болоод тийм үү. Даатгал болоод амь насны тэтгэмжийн асуудлаар одоо нөөлөг болно гэхээс хамгаалдаггүй байхгүй юу. Тэгээ наа чи одоо яг төрийн үүрэгч нь зэгцэрж ш тэгэхээр хамгаалах орон зай хамгаалах талбарууд гарч ирээд дараа нь нөөлөг болно гэж бас нэг өөр төвшин гарч. Тэгээ өөр төвшин энэ чи бүрэн хамгаалдаг болцсны дараа нөөлөглөн тэгээ нөөлгөлснийхаа дараа тэтгэн гэдэг гурван давхарх дээр орж ирдэг. Наад чи хэрэгтэй л юм. Үндсэн хуулинд бас заасан байдаг шүү дээ. Эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй, тийм гэ төрөөр хамгаалуулах хэрэгтэй зүйлсийг заасан байдаг. Одоогийн хуулинд амьд явах хэрэгтэй гэдэг чи одоо бие биенийг алчихгүй л гэсэн үг. Амьд явах хэрэгтэй. Харин тэгтээ тэр юм л. Өөрийгөө ч хорлож болохгүй гэсэн үг байхгүй юу? Амиа хорлох. Бидний хамаар юм байна л дөө. Амиа хорлвол цаазлна гэдэг. Өөрөөр хэлбэл чи үхэж болохгүй гэд хойлчилсан үг шүү дээ. Арай танахаас илүү ойлгомжтой юм байна. За. Тийм би амьд явах хэрэгтэй чинь бас амьд явахгүй ч явах хэрэгтэй юм байна. Тийм бас сонсох хэрэгтэйгээ яг
Тэр эргэтэй гэдэг үгээрээ эргүүлээд тэр чинь сулруулаа хийсэн юм шүү. Амьд яг үүрэгтэй амьдрах хэрэгтэй хэрэгтэй гэсэн бол бас нэг өөр юм шүү. Онгодсээр бол биднээс хамаарахгүй юунаас хамаарах шүү дээ. Байгалаас хамаарах шүү дээ. Тэгэхээр тэр чинь хамгаалж яа. Хамгийн наазах ажил нь хамгаалах юм шүү дээ. За хамгаалж чадчих юм бол дараа нөөлөг болох. Үр дагаврын баг нөгөө хохирлын багсах гэдэг шүү дээ. Хоёрдугаар. Тэгээ гуравдугаарт нөгөө тэтгэн гэдэг бас нөгөө засаж мас янз бүрийн яа гэдэг төрөөс янз тэр чиг орж ирэх гэдэг шүү. Одоо нөгөө ядарсан зүдэрсний тэмцээ нөгөө заавал жишг болоод байх ёстой нэг хэдэн нөхдүүд байгаа шүү дээ. Нөгөө ямар лимзүүлэх гэдэг. Тэр нь бол заавал бас тэр лөө орж ирэх шүү дээ. Тэгэхээр наад дэс чинь нөгөө эрх мэдэлтнүүд гэдэг нөхдүүд чинь яаж байрших уу гэдэг чинь өөр аюул асуудал. Тэмцээ асуудал чинь за тэгээ цааш нь өргөжлүүлнэ. Сонирхолтой ололоо цугласнаа. За. Сайн үзнэ.